Энэ зэргийн дүүцүүл халбан хаагчдын зэргийн анхан шатны бэлтгэл сургууль одоо зэвс төсний 350 дугаар анги дээр явагдаж байна. Малах дөргийн нутаг дэвсгэрдэг. За энэ сургуульт маань бол одоо Монгол улсын зэргийн албаны тухай хууль. За 2008 Монгол улсын засгийн газрын 2008 оны 49-р тогтоолын дагуу одоо тогтоол заасан зэргийн албаны дүүцүүл анх журам гэж байдаг. За энэ журмын дагуу зэргийн анхан шатны бэлтгэл сургуульд явагдаж байна. За энэ зэргийн анхан шатны сургалт бэлтгэлээр зэргийн дүүцүүлэх холбоо агцт маань юу үздэх вэ гэхээр одоо батлан хамгаалах бодлого, хууль тогтоод батлан хамгаалах бодлогын одоо тоолболтой хууль тогтоомжууд, за мөн өөрсдийн одоо зэргийн дүүцүүлэх холбоо хааж байгаа хугацаанд үр гүйцэтгэх үеийн одоо журам тийм ээ. Одоо тэгээд одоо бас үр гүйцэтгэх зэргийн одоо анхан шатны одоо босоод одоо жигсаал биеийн тамир, за энэ одоо хууль эрх зүйн мэдлэгүүдэд ийшлүүлсэн юм хичээл сургалтууд одоо явагддаг юм аа. Мотоо хий. Анх мотоо хийлээ.